Эрхэм үзэгчдийнхээ энэ арай амгалан гайлтхий 7 хоног бүрийн нэм гарагт таны гэрийн хамир чин зөчөөр сонирхолтой ярилцлага өрнүүлэхийг хичээдэг сайн сайнаа нэвтрүүлэхийн цоошин дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид өнөөдөр хүний төлөө нийгмийн хамгийн хүчтэй байгууллага болох үйлдвэрч нийлэлийн салбарын тухай энэ үдэш ярилцах болно. Ингээд нэвтрүүлгийнхаа хамирт өргөцсөн эрхэм хүндтэй зочноо танилцуулъя. Монголын нэгдмэл үйлдвэрч нийлэлийн холбооны дарга Ядмин Алтан Туяа. За, урилгын маань хүлээ авсан танд баярлалаа. Тэгээ энд ирсэн хамт олондоо болон телевиз үзэж байгаа одоо нийт салбарын ажилтнуудтай бас баяр минь төргий. За, баярлалаа. Тэгээд телевиз үзэн сууга нийт үзэгчтэй, за мөн одоо хот байгууллал нийтэд аж ахуйн салбарын түүхэд 90 жилийн ой одоо галцгтай халуун мэндийг салбарын хамт олонд өргөн төшүүлье. За, тэгэхээр одоо Монголын нийгэмч одоо цахим ертөнц гэдэг орчинд бас тодорхой хэмжээнд өөрсдийнхөө үзэл одоо байр суурийг их хуваалцдаг болж я харахгүй сүүлийн үед бол одоо тохижилт үйлчилгээний салбраас төрсэн алтан гадстнууд маань бол сайхан одоо дуулан тарж шүү дээ. Тэгэхээр тэдний төлөө бас сэтгэл зүрхээ зориулах хамт олон сайхан урмын үг хэлэх хүмүүс маш их байна. Тэг энэ бол я харахгүй энэ салбарын одоо ажилтнуудын ажил хөдөлмөрийн хүнд хэцүүг Монгол орны хөгжилд ямар чухал вэ гэдгийг нийгэм олон нийт хүлээн зөвшөөрсөний одоо ухамсарын их том илэрхийлэл гэж ойлгож байна. Энд тухай ойлаа яриага эхлэе. Тийм ээ, баярлалаа. Тэгээд юун төрөнд манай энэ салбарын тийм ээ одоо хүмүүсийг шагнаж урамшуулсан төр засгтаа баярлалаа. За мөн одоо түм олондоо баярлалаа. Энэ сайхан одоо хүмүүсийн маань хүндэлж хайрлаж тийм үү? Үнэхээр одоо өстэй нэр төрийн хэрэг байлаа. Тэгээд дахин дахин баярлалаа гэж хэлье. За Тэгэхээр мэдээж салбарын одоо бас түүхэн ойг тохиолдуулад мөн дээрээс нийгмийн бас энэ сэтгэл зүг одоо анзаараад миний хувьд таныг нэвтрүүлэхтэй урьсан. Үзэгчд маань бас анзаарсан бах Монголын нэгдмэл үйлдвэршний холбоо гэхээр яг ямар салбар харьяалагдаж байна гэдгийг хоёлаа тодтоход. За манай салбарын хувьд бол энэ хот байгуулалт нийтийн аж ахуйн салбарт одоо ажиллаж байгаа хүмүүсийн одоо энэндээ нэгтгсэн хөдөлмөрийн харилцаа нийгмийн асуудлыг шийдэж байгаа юм үйлдвэршний нийлэлийн байгууллага. Тий. Одоо та өхний одоо хамгийн сайн мэдих түүхийнх нь те одоо шарантаадтай. Тий. Энэ хүмүүс маань одоо 21 аймаг 9 дүүргийн улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байна да. За, нийт салбарын хэмжээнд бас статистик мэдээлэл хүргүүл. Нийт ажилтнуудын тоо хэр залуужж байна те? Тийм ээ. Тэгэхээр манай одоо энгийн дэвл 10,000 орчим гишүүн байна. Яг гоо энэ бол харьцангуй өөрөө нөгөө би хэлсэн шин салбар тийм үү. А тэгэхээр энэ хүмүүсийн маань цалин, хөдөлмөрийн хөлс, хөдөлмөрийн үнэлэмж бол үнэхээр одоо хүнд нөхцөлт байсан. Одоо бол бид нар бас эргээд ингээ харахад энэ нийгмийн түншлэлийн хүрээнд одоо гурван талт хилцээрийн хүрээнд тийм үү. Одоо энэ хамтын гэрээ хилцээ нийгмийн түншлэлийн хүрээнд энэ хүмүүсийн хөдөлмөрийн бүтэмж, нийгмийн хамгааллын асуудал тодорхой өмцөнд бол дандаа яг ушаар шатандаа агсан. Иргэцийн хувьд ч гэсэн, хууль иргэцийн өрөөнд ч гэсэн одоо ийм дэвшилт гарсан ийм одоо он жилүүд байсан. Тэгэхээр яг хуучин одоо манай энэ түүхийнхэн маань бол яг нөгөө улсын төрийн үйлчлэгээний байгууллага байсан. За тэгээд сүүлд одоо орон нутгийн өмчтэй аж ахуйн тооцоод үйлдвэрийн газрууд байна. Улсын а мөн дээр нь нэмээд одоо хувийн эрхлийн амьд тогтчлтын байгууллагууд бол маш ихээр гарч ирж байгаа. Бараг 100 гаруй тогтчлтын одоо байгууллагууд ялангуяа энэ хотын цэвэр цэмцгэр хотын төлөө те энэ одоо ногоон байгууламжуудыг хийж байгаа энэ хүмүүсийн маань бол одоо тооны хувьд бол статистик тооны хувьд бол нэмэгдэж байгаа. Тэгэхээр энэ маань бол нөгөө миний төрөний хэлдгээр өсөж байгаа салбар. Тэгэхээр энд бол одоо сүүлийн үед одоо залуучуудын оролцоо бол маш их байгаа. Тэ ялангуяа одоо энд одоо өөрсдөө менежмент те. За таны хувьд өөрийнхөө амьдралыг хүний төлөө энэ ажилтаа одоо холбсон түүхэн жохом юм. Би ч н уул нь өөрөө соёл урлагийн сургууль төгссөн. Тэгээ музей судлаач одоо төрийн удирдлагын магистр хүн юм байгаа юм. Сургуулаа төгсөөд 97 онд Скватер аймгийн музейд тайлбарлагчаар ажилласан. Тэгээ тэр үедээ Номын сан музейг хариуцсан үйлдвэршний нийлэлийн анхаачтны хорон даргаар сонгогдсон. Тэгээ тэр цагаас хойш одоо өнөөдрийн хүртэл энэ хүний төлөө ажил амьдралаа зориулж байна.
соёл олгогч нар хөдөлмөрийн хүнийхээ нийгмийн асуудал дээр нь хэр анхаарч тэр тал. Нийгмийн асуудал дээр бол бид нар хамтын гэрээ хэлцээрийн хүрээнд үйлчилгээ явуулдаг. Үйлдвэрчний эвлэлийн гол одоо баримтчин маань бол хамтын гэрээ хэлцээр юм байгаа шүү дээ. Анхаарчтан дээрээ за салбарын хэмжээнд бол үндэсний одоо барилга хот байгуулалтын яамтай бид нар хамтын хэлцээр хийж байна. Тэгэхээр энэ барилга хот байгуулалтын яамтай одоо хамгийн сүүлд хийсэн хэлцээрийн хүрээнд гэх юм бол бид нар энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийнхээ одоо түрээсээр одоо өмчлөө эзэмшээд дараа нь одоо яг үнэлэх орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За тэрний өмнө бол бид нар одоо гэр хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. За та бүхэн сайн мэднэ. Энэ одоо салбарт ажиллаж байгаа хүмүүс маань цалин үнэлэмж нь бага. А мөн одоо нөгөө бас ингээд яг өөрийн гэсэн гэр оронтой, за өөрийн гэсэн хашаа байшинтай хүмүүс маань бол маш бага байсан. Яагаад юм байсан бэ гэхээр цалин хөтөлбөрийн үнэлэмж бага байсан учраас одоо яг нөгөө банкн дээр очиод зээл авах гэдэг юм өсөх гэхлээр нөгөө хүмүүсийн яг орлого одоо тодорхой биш учраас эднэт бол бас тэр нийгмийн халамжууд бол хоцорч байсан. А тэгвэл бид нар сүүлийн одоо 8 жилийн хугацаанд бол энэ салбартайгаа үндэсний хэмжээнд хилцээр хийсний хүрээнд замун одоо нийслэлийн засаг даргаын тамгийн газартай, засаг даргатай ерөнхий менежертэйгээ одоо энэ нийгмийн асуудлаар хилцээр хийсний хүрээнд бол яг одоо бид нар энэ хүмүүсийнхээ цалин орлогыг нэмэгдүүлэх, ажлын байрны нөхцөлийг сайжруулах, зохистой хөдөлмөрийг бий болгох тал дээр бол төрөвтэй арга хэмжээнүүд бол авч эхэлж байгаа. За одоо сүүлийн үед бид нар бол энэ газар олголтын тухай бас ярьж байна. Одоо өөрийн гэсэн газартай болгож өмчтэй байлгажаж энэ хүмүүс маань яг зөвхөн энэ удаа тухайлах юм бол зам талбайд ажилладаг гэдэг юм уу, энэ одоо хог тэгээ явж байгаа жолооч гэдэг юм уу, хог ачаа явж байгаа ачгчийн ард чингэр үл байгаа. Тэгэхээр яг энэ хүмүүсийн одоо хөрөнгө санхүүг бид нар зааруулахын тулд бол яг цалин орлого нь өндөр байх хэрэгтэй юм байна. Дээр нь нэмээд одоо энэ орон сууцчлах хөтөлбөр гэдэг маань бол нэгсэндээ үл хөдлөх хөрөнгөтэй болгож байгаа шээ. Тэдний хүүхдүүд маань мэдээж өс том болно, сургууль соёлд орох болно. Тэгэхээр ямар нэгэн одоо үндсэн хөрөнгөтэй байхдгийг бол бид нар үнэхээр их анхаарч байгаа. Санхүүгийн бас гинтийн асуудлууд гарч ирж болох юм. Тухайн үед бол бас өөрийн гэсэн өмчтэй байх юм бол эдийн засгийн харилцаанд ороо явж шүү дээ. За бид нар бол тогтцол үйлчлэгээний компани нийти хотын юм нийти ажихуу гэж ярихаар яг л шар хамтаацнуудаар төсөөлтгөл дээ. А гэтэл одоо удирдлага зохион байгуулалт гээл одоо шат чатны одоо ажлууд байгаа шүү дээ. Ер нь хичнээ мэрэгжил одоо хариалагдаж байна. Та бүхний хариуцж байгаа салбар. Энд ч одоо олон шттэ. Тэ нөгөө байгууллага юм уучраас дарга нь байна, тэ нэгтлэн нь байна, хүний нөөц нь байна, тэгээ мэрэгчлэнгүүд нь байна. Тийм ээ сүүлийн үед одоо гэсэн хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуй хариуцсан энэ одоо хабыг мэрэгшүүлэх энэ одоо өөр эрсдэлтэй салбар. Байнгын одоо нөгөө аюулгүй ажиллагаа шаардж идэг учраас бид нар бол энэ нэн тэргүүнд хаб гэдэг энэ одоо зүйлийг бол энэ одоо хамтын гэрээ хэлцээртээ маш сайн хийж өгч байгаа. Энэ талаар хүмүүсээ мэрэгшүүлэх, сургах тийм ээ, дадлагжуулах, энэ одоо эрслээс өөрийгөө хамгаалах гишүүн болгон ажилтан өөрөө одоо яаж энэ эрслээс өөрийгөө хамгаалах тал дээр бол манай холбоо бол маш их анхаарч ажиллаж байгаа. Тэрний үр дүнж гарч байгаа. Өмнө та бүхэн сонсчсэн баг шарантаацтай хүмүүсийг одоо ингээл нөгөө яг ингээд зам цэвэрлээ явж яахт нь тийм согтуу машин жолооч ирээд дайрах энэ энэ эрсдэлүүд бол зөндөө байдаг бас. Харин сүүлийн үед энэ бидэрт нэн тэргуунд хаб гэж ярьсан учраас энэ одоо зөвчл дутагдал бол эрс багасж байгаа. Тэгэхээр одоо зам талбай дээр ажиллаж байхтай хүртэл одоо ямар анхаарал болгоомжтой байх хэвээр тий хувьцлалт хүртэл стандартын дагуу байх хэрэгтэй. Тий одоо ажлын байрны хувцс гэж байна тий одоо эднэрт манд тусгай хамгаалах хэрэгсэлгээ бүр тэр одоо нөгөө тесруулагчтай цаанаасаа хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэхэн тухай хуулиараа бид нар яг хуульчлаад өгчсөн. Түүн дундаа яг энэ ажил мэргэжлийн онцлог таарсан стандартын хувцс нормтой одоо баг хэрэгсэлтэй байна гэд. Энийг бол одоо манай хувийн болон төрийн одоо тийм ээ энэ одоо төвчлөлтийн байгууллагууд маань бол одоо эхнээс нь бол хөвшүүлээ явж байгаа. Гэхдээ амьдрал баян юм болохоор бүгдийг нэг дор одоо цэгцлэнэ. Бүгдийг нэг дор шийднэ гэдэг бол бас асуудал. А гэхдээ шийдэхин төлөө бол ажиллагчтайгаа нийгмийн түншүүдтэйгээ гишүүдтэйгээ одоо байгууллагуудтайгаа хамтарч ажиллаж байгаа. Би одоо өөрийнхөө жишээн дээр нэг зүйлийг онцолж хэлмээр байна л да. Би одоо телевизийн салбарт 21-р жилдээ ажиллаж байна. Одоо өөрөөр хэлбэл ажлын талбар дээр гараад тэгээд үйлдвэрчний эвлэлийн татвар одоо анхны жилээсээ эхэлж төлсөн. За одоо бол төлдөггүй. Одоо энэ маань яагаад гэхээр яг үйлдвэрчний эвлэл гэсэн байгууллага маань миний төлөө юу хийх ёстой, яах ёстой гэдгийг мэдээж би өөрөө судлах ёстой байх л да. А гэхдээ яг ямар ажил гүйцэтгэдгийг одоо намайг яаж хамгаалах юм гэдгийг мэдгүй учраас тэр татварыг төлөхөөс татгалцсан л да. Тэгэхээр таны яг хариуцж байгаа талбарынхан үйлдвэрчний эвлэлийн байгууллагынхаа ач холбогдлыг хэр сайн мэдж байна? За тэгээд та нэгэнт энэ салбарын хүн учраас надад бас мэдээлэл өгөхөд те. За өөрөө нийгмийн үйлдвэрчний эвлэлийн татвараа төлөөд энэ байгууллагч өвчтэй ажиллах юм бол танд ийм ач холбогдолтой гэд хэлж өгөх зүйл байна уу?
сайн асуулт байна. Тэгээд үйлдвэршний эвлэлт гэчих нь өөрөө сайн дурын үндсэн дээр эвлэлтэн нэгдэж эрхшгэ хамгаалдаг юм одоо цорын ганц байгуулга шүү дээ ардчилсан. Тэр үтгэл бид нар ч одоо ингээ өөрсдөө салбарын дараагаар бол томилогддог уу сонгогддог гишүүдээсээ тийм ээ. Одоо гишүүд энэ дарга маань бидний төлөө үйл ажиллагаа хийж чадчих явж байна хийж авч чадчих байна аа тийм гэсэн тохиолдолд ингээ одоо яах вэ? Үйлдвэршний эвлэлт чи өөрөө юм үндсүүлтэй. Үндсүүл нь жохол тэгээд манай салбарын одоо би өөрийнхөө ажлыг дүгнэхээс илүүтэйгээр одоо манай салбарын хүмүүс маань хэлэх байх. Ялангуяа миний шар хамтад цэнгүүд ямар одоо нөхцөл байсан тийм ээ бид нар одоо акц төвшил нь юу байсан алдаа оноотсон байгаа. Энэ бүгдээг одоо манай гишүүд хэлэх байх тийм ээ. А зүгээр өөрөд чинь би хэлэхэд бол 21 жил одоо яг энэ салбарт ажиллаж байсан. Тэгээд одоо үйлдвэршний эвлэлийн гишүүн байж гад байсан гэдэг бол яг нөгөө тухайн салбар одоо би одоо манай салбар жишээлбэл аль байгууллагад нь харилцдаг вэ? Манай телевиз гэхээр тийм манай Монголын ажилтай холбоо агчтай үйлдвэрчний нэвлийн холбоо гэж Далтан цэцэг даргатай юм байгуулга байдаг. Тэнд л анаа харилцдах баг. Телевиз мэдээлэл байх. Телевиз мэдээлэл тий. Олон энэ Монгол телевиз энтер байдаг гэж санах юм бэ тий. Тэгэхээр тэнд харилцдана гэсэн үг. Тэгээ миний зүгээр гол барьдаг ганц зарчим бол гişүүдээс татварыг авж байгаа. Тийм одоо ингээ хүнд ажил хийгээд зам дээр ажиллаад ингээ өдрийн одоо та бүхэн мэдэн шүү дээ бүр өглөө хүн босоогүй байхад манай түүхэн босоод 5 цагт үүр цайгаагүй байхад босоод энэ ажлын талбар руугаа ирдэг тийм ээ. Тэгээд орой хүн амтаа амарчсан цагт бол яг энэ хүмүүс манай одоо амардаг. Тэгэхээр энэ хүмүүсийн энэ хөдөлмөр хүнд нөхцөлд ажиллаж байгаа хүмүүсийн цалин орлогыг нэмэгдүүлэхин төлөө бид нар явахаас арга байхгүй. Дээр нэмээд үйлдвэрчний эвлэлийн үйл ажиллагаа үзүүлж байгаа бол татвар авна л да. Гэхдээ хамгийн гол нь яг тэр одоо сайнаада, яг тэр алтан туяада хүрсэн яг уу үйл ажиллагааг үзүүлэхийг бол эрмэлздэг. Мэдээж хамтын гэрээ хэлцэр гэдэг бол яг тэр хамт олон юм уу те одоо хамтын шийдвэр гаргадаг байгууллага хэдий ч миний хувьд бол нэг гишүүнээс тэр нэг талхных нь мөнгө авсан бол эргүүлээд хоёр талхны одоо эдсэн хэмжээнд сэтгэл ханамжтайгаар тэр одоо гишүүнчлэлтэй байхыг л эрмэлздэг. Одоо үйлдвэршний эвлэлийн байгууллагынхаа гишүүн биш одоо татвар төлөөгүй шалтгаанаар гишүүн биш байлаа гэж бодоход хэрвээ эрх зөрчигдсэн тохиолдолд ямар эрх зүй биднийг хамгаалах вэ? Ер нь үйлдвэршний эвлэлийн байгууллагын заавал одоо яг нь ер нь эвлэлтэн нэгдээд ирүүл сайн. А гэхдээ мэдээж хөдөлмөр хийж байгаа хөдөлмөрийн харилцаанд орж байгаа хүн болгонд асуудал үйл манайх одоо яг хөрөлцөн очиход хөлч өмгөөлөгчдийн баг бүхэл бүтэн баг ажиллаж байгаа тэд нар маань яг өмгөөлөн төсөлцөө үзүүлээд явах хүн боломжтой. За тэгэхээр өнөөдөр нэвтрүүлэгт маань бас дэрэгдээс нь ярилцлага сонсож бас өөрсдөө оролцож байгаа хамт олноос нь бас би одоо ярьсахандаа урьж байна. Түр алтан дуяа дарга хэллээ шүү дээ. Одоо бид нар өөрсдийнхөө ажлыг үнэлж дүгнээд хас илүүтэй ажилтнууд маань үнэлж дүгнүүл идэлүү бодтой байхаа гэдэг. Би энэ дашрамд бас нэг зүйлийг онцолж хэлмээр байна. Алтан дуяа даргын хувьд бол өөрөө 1997 оноос одоо яг энэ хөдөлмөрийн хүний төлөө үйл ажиллагаанд гар бие оролцсон. За 2005 оноос салбарын одоо үйлдвэрчний үйлдэл удирдах алба хассан. Тэгэхээр өнөөдөр бас 16 дахь жилдээ. Тэгээ энэ ярьслага болохын өмнөхөн салбарын үйлдвэрчний эвлэлийн хурлаар одоо дахин сонгогдсон. Тэгэхээр та үнэхээр сайн ажилласан учраас хамт олон энэ нэтгэлийг үргэлжлүүлэн хүлээлгэсэн гэж бодож байна. За ингээд та бүхнийг бас ярьслахандаа урьж байна. Салбарынхаа үйлдвэрчний эвлэлийн байгууллагын үйл ажиллагаанд үнэлэлт дүгнэлт өгнөө. Мөн дээрээс нь бас энэ чиглэл рүү анхаарал ажиллаж үзвэл зүгээр шүү гэд хэлээд амжих байх гэж бодож байна. За та бүхэндээ ороо минь төргий. За хот нийтийн аж ахуйн төлөө одоо бас энэ үйлдвэрчний эвлэлийн холбоог тэргүүлж байгаа Алтан Туяа дарга өвний өмнө баяр хүргэе. Дээрээс нь бас энэ төвийн 6 дүүрэг болон аллагдсан 3 дүүргийн яг Улаанбаатар хотын хэмжээний одоо яг шарантаа зэтэн гөл 900 гаруй шарантаа зэтэн байгаа. Түүнийг дагсан одоо бас зам цэвэрлэгээний машин ачигчсан 1500 2000-ад ийм ажилтан албаа агчид төлөөлж одоо нэгдмэл эрхийг нь хамгаалж одоо авч яваад нас баярлаа гэж хэлье. За, ер нь санаа дэвшүүлэх зүйл бий юу? Эсвэл ямар ч асуудалгүй ажиллаж байна уу? Ерөнхийдөө бол санал бол манай энэ салбарт бас маш их байгаа. Хамгийн сайн хэллээ шүү Алтан Туяа дарга маань тий. Хүмүүсийн маань одоо аюулгүй эрүүл орчинд амьдрах. Бид нар ч одоо яг өглөө гэрээсээ гараад аюултай орчинд бол байнга байдаг учраас одоо цааштай бол одоо энэ яг энэ инженери техникийн ажилчдыг бас сургаж бас мэдлэгийн дээшлүүлэх энэ тал дээр илүү ажиллах бас цаашаа ажилтан албаа хэрэгт манай хилүү нөлөөтэй болов уу гэж үсэж байгаа. Тэгээд танд баярлалаа. Асуудлаа бол ингээл өөрсдөө ярилцаа сайжруулаад тусгаал явчихдаг ба. За сайн байна уу та бүхэндээ нийт телевиз үзэгч та бүхэндээ энэ ороо мэндийг хүргэе. Манай байгууллага одоо нэгдмэл үйлдвэрчний холбоонд анх нэгдэж орсноос хойш одоо нэлийн олд амжилттай байна. Бид нэр энэ нэгдмэл үйлдвэрчний холбоо
та орч нэгдснийхээ хүчээр манайхан эхлээд ачагч нар хүнд хортой нөхцөлд ороод дараа нь жолооч нар ороод дараа нь зам талбай үйлчлэгчээр хүнд хортой нөхцөлд орсон. Ийм ол дамжилттай байдаг юм аа. Энэ бол одоо манай энэ нийлдвэрт үйл төвчнөө холбоод илсэж орсон манай энэ түүхийн нийслэл болоод орон нутгийн түүхийн манай холбоонд байдаг. Энэ улсуудын бодол санаа үзэл тэр хөдөлмөрлөх нөхцөл өшөө цаашаа цалин хөлсөнд асар их нэмэр болсон гэж боддог. А миний бодлоор бол би одоо 17 8 жил зам талбай мастер ажил хийсэн. Анх намайг мастер болж хат манай ажилчдын бүтцэл ерөөсөө талан группи талан тэтгэр улсууд байсан. Одоо өнөөдрийн байдлаар бол бид нар яг зам талбай үйлчлэгч нар залуучдсан. Ерөөсөө яах вэ? Бас нэг талдаа залуучууд ажиллах болохгүй байх гэдэг чинь хүн амьдралын хаталт тэмцэж байгааг бол харуулж байгаа. Яагаад ингээд залуучаад явж байгаа нэгт манах ингээд нөхцөл бол хүнд нөхцөл рүү орцсон болохоор хүмүүс тэрнийг олж хараад байгаа байхгүй юу? Тэг би болохоор тэгж цааштай ингээд энэ олд тамжилт дээр дөрөлөд энэ залуучуудынхаа хүрээг тэлээд ингээд явж байвал маш сайн байна гэж ахта Ахмад хорон даргын хувьд ингэж хэлж гэн. А цааштай анхаарахд бол одоо ерөнхийдөө манай энэ түүхийн цалин бол ажиллаж байгаа нөхцөлөөс үнэлгээ нь арай бага юм уу гэж би бодогдтук. Ер нь энэ талаар ингээд яж түүхүүд бол удаа шатаараалд ингээд цалин хөлс нэмжил байгааг боловч өнөөдрийн нийгмийнхаа энэ худалдан авах хүрээ энэ инфляцийн төвшөнд ерөөсөө яг зэрэгцэж ажиллаж чадахгүй байгааг одоо манай энэ дарга болон манай энэ баг бүрэлдэх хүмүүс одоо цааш нь төвшүүлж хагаад энэ ажилчдын хаал үнэхээр ашиг орлого бүх юмыг бол нэмэгдэж өгөөсэй гэж байгаа. А нөгөө талаараа орон нутгийн өмчит болоод хувийн хөвшил хилснээр биднэрт нэг юм байдаг. Бид нар төрөө үйлчлэгийн албаа авч байхдаа бол өндөр нэслэлтэд итгэвэр гарахад төвшнөөн жил ажилласан замтлын үйлчлэгч тодорхой хэмжээнд итгэмж авдаг байсан бөлөө одоо тэр бол үгүй болсон. Орон нутгийн өмчит гэдгээрээ. Энэ нэг бол бас хуулиараа ингээд бас тусгаж өгөл зүгээр юм уу гэж. Өнөөдөр манай хэсэг тэгтэлтэ одоо 1998 оноос эхэл зам талбай үйлчлэгч хийж байгаа одоо утлаа ажиллаж байгаа юм хүн байгаа. Тэр хүн хүнд нөхцөлийнхөө 55 насыг хүлдэгэд 20 хэдэн жил ажиллаад явж байхад одоо өнөөдөр ингээд тушаалаа гаргаад гарахад тэр хүн бол тухайн авсан цалинтайгаал ингээд явхаар ингээд ийм би энэ дээр нэг жоохон эмцгэлж ингээд явтий. Тэгэхээр одоо манай холбоо энэ талаар бол нэлээ арга хэмжээ авч бас цааш цаашаа уламжилж өгөх байхаа гэж бодож байна. За баярлалаа. За харьцангуй бас залуучж гин гэж байна шүү дээ. Энэ бол бас нөгөө байгаа боломжийн залуучууд хараад ажлыг голохгүй хийж байгаа нийгмийн бас нэг хандлага байгаах. Нөгөө талаар бас ажлын бүтээмж илүү үр дүнтэй болж байгаа хэрэг тийм. За дараагийн манай одоо энэ шар хантаасдынгууд бол ерөөхдөө бас залуучж ингээд сая алтан дууя дараа бас ярьсан. За энэ тал дээр бас одоо энэ ажилчдыг бас одоо чадахжуулах талаар энэ сургалт бас тийм ээ сургалтыг бас зохион байгуулах байх гэж бас бодож байна. Тэгээ бас нэгдмэл үйлдвэрчний эвлэлийн холбоо маань бас өөрөө бас нэлээм бас залуу боловсон хүчтэй болсон болов уу гэж бас бодож байгаа. Тийм тэгээд энэ дээр бас одоо энэ удирдах одоо энэ шатны залуучуудыг бас шааш нь бас сургах сургалтын талаар бас та шааш нь бас нэг үйлдвэрчний эвлэлийн хороол бас уламжилж өгнүүл гэж одоо хүсье та танд. За тэгээд танд ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Төрөн бас миний асуултанд та бас дурдаад өнгөрсөн тэрийг бас жоохон тодруулж ярмаар байна. Одоо яг энэ салбарын ажилтнуудын нийгмийн асуудлын хамгийн том асуудал бол мэдээ орон сууцч болох хөтөлбөр. За гэр хашаа байшинч гэдэг юм уу. Тэгээд залуучуудыг сургах ийм ажлын талбар дээр нь сургах энэ боломжууд гэд энэ хөтөлбөрүүдийг бас багхан дэлгэрүүлж яриад байгаа. Тэгэхээр яг эндээс бас мэдээлэл авах үзэгчд байж болно тийм. Тэгэхээр яг манайх нөгөө хамтын хилцээрийнхаа хүрээнд одоо энэ салбар ажиллаж байгаа хүмүүс юм аа. Одоо төрөөслөөд өмчлөх орон сууцч болох хөтөлбөрийг бол барилга хот байгуулалтын яамтай. Тийм. Барилга хот байгуулалтын яамтайгаа. За мөн нийслэлийн засаг даргын тамгын газартай. За мөн нийслэлийн орон сууц корпорацтай бол хамтран шийдэж байгаа. Ер нь өнгөрсөн жил одоо таа бүхэн санаж байгаа бах. Шинэ жилийн өмнөхөн одоо манай хотын дарга Сумьяа газар дарга манай бас гурван одоо зам талбай өгүүлчлэгч мөн одоо хотөгчлөлтийн манд гурван ажилтанд төрөөслөөд өмчлөх орон сууц өгж одоо бас л нийгмийн шоугуулж байсан. Тэгэхээр энэ маань бол бидний бас ажил хэрэг маань бол ахиц төвт гарч байгаа маа гэж ойлгож байна. Тэгээд бас нэг барьж байгаа бодлого миний бодлого бол ингэж байгаа юм. Дүүргүүдэд одоогор манай энэ бас энэ түүхийн удирдлагууд маань бол ихэнх нь одоо дүүргийн иргэдийн төлөөлөгч байдаг, хурал суудаг. Зарим нь одоо тэргүүлэгч байх жишээтэй. Тэгэхээр энэ хүмүүстэй бид нар хандаж юу хэлж байгаа вэ гэхээр та нар маань дүүрэг дүүрэгтэй газар олголтыг тэр дүүргэл хариу мэднэ тийм үү. Тэгэхээр
дүүрэг дүүрэгтэй энэ түүхий ажилчдын орон сууц яриад өгөөчээ. Газрын шийдвэрлээд энийг яамтайгаа юм уу, банкуудтай ингээд гурвалсан одоо дөрвөлсөн гэрээнүүдийг хийгээд тэр үндсэн дээр одоо орон сууцч болох 36 айлын орон сууц байдаг юм уу? За эсвэл одоо яад гин те Баян зүрх дүүрэг гэхэл Баян зүрх дүүргийн одоо тогтмол үйлчлэгээний ажилчдын орон сууц, хан уулс, кватер гэд дүүрэг дүүрэгтэй ийм шийдлүүдийг бас олоорой гэдгийг бол би бас энэ одоо ажил олгогч нартай нийгмийн түншлэлийн хүрээнд бас хэлээд явж байгаа. За зарим хүмүүс маань бол одоо манай Баян зүрх дүүргийн одоо гурван дарга маань бол бас иргэдийн хурлын төлөөлөгч байдаг. За гурван түүхийн дарга маань тэр гуравтайгаа бас уулзаад хэлсэн. Энэ бол бас сайхан санаа байна. Нэрэ дүүрэг дээрээ бас ингэж одоо асуудалтайгаа ярьж байгаад тэгээ энэ газрын асуудлыг шийдэж н орон сууц одоо түүхийн ажилчдын орон сууц гэдэг юм завгар дүүрэг болгооч гэдэг үл би бас хэлээ явж байгаа. Тэгээ энэ маань бас ажил хэрэг болох байхаа гэдэгт би бас найдаж байна. Тэгээ энэ зүйлээ ашиглаад бас Баян зүрх дүүргийнхаа одоо гурван төлөөлөгч одоо бас ажил олгогч дарга нартаа одоо дахин одоо бас амжилт хүсье. Энэ ажлыг бас ажил хэрэг болгоорой гэж одоо хүсье да. Орон нутгийн бас иргэдийн төлөөллийн байгууллагад ажиллаж байгаа гэдэг бол тэр төвшөнд бодлого боловсруулахад бол бас их хараа нүд чих болдог байна. Иргэдийн төлөөлөгчд бол тий тэр үд зайшгүй тийм болж байна. Ерөнхийдөө одоо гээл дүүрэг дүүргийн төлөөлөгч байхаар чинь нөгөө дүүрэгтэй шийдэн ш төсвийг шийдэн хөрөнгө оруулалтыг шийдэн тийм ээ. Тэр дүүрэгт болж байгаа одоо бүхэл сангуугийн төсөв хөрөнгөтэй холбоотой асуудлыг үл яг тэргүүлэгчдэрээ тэр иргэдийн хурлын төлөөлөгчдөрөө шийддэг учраас харин сүүлийн үед бол энэ тогтмол үйлчлэгээний компанид ажиллаж байгаа энэ түүхт ажиллаж байгаа дарга нар бол ихэнх нь одоо иргэдийн хурлын төлөөлөгч байгаа учраас бол бидний ажил бас явах нэг одоо урагш шахах тийм бас том алхам шүү. За сайн нэвтрүүлгийнхаа урилгыг танд өгөхөд та бас надтай зөвлөдөөд одоо нэвтрүүлгийн тань их гоё онцлог байдгаа, гинтийн бэлгээр дүүрэн байдгаа. А тэр гинтийн бэлгийг би өөртөө биш одоо өөр хүнд зориулмаар байна гэсэн хүсэлтийг та өөрөө тавьсан шүү дээ. Тэгээ би тэрийг бас задлаасаа гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгээд би энэ сайн ус сайн нэвтрүүлгийг үзэх дуртай. Үнэхээр сайхан нэвтрүүлэг. Хийж байгаа ажилдаа эзэн байх гэдэг бол үнэхээр сайхан. Тэгээд таны нэвтрүүлгийг бол Монголын ард түмэн, өстө нөгөө Монгол хүмүүс дэлхийд таа байгаа газараас бүгд сонирхон үздэг байх. Тэгээ өнөөдөр ч гэсэн бид нар энэ тогтмол үйлчлэгээний салбарт ажиллаж байгаа одоо хүмүүсийн маань бол бараг 60% орчим хувийн эмгтээчүүд байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр энэ сайхан эмгтээчүүдийн бас дуу хоолой болж бид нар маань энд одоо манай залуучууд бас ирсэн байгаа. Тэгэхээр би одоо миний гол манай салбарын одоо гол барьдаг зарчим бол ерөөсөө л хүнээс сургах тийм ээ. Мэдлэгт суурилсан одоо гişүнтэй байх юм бол бид нар бол ямар ч ажлыг хийнэ. Тийм ээ тухайн байгууллага дээр тухайн одоо өөрийнхөө орчин нөхцөл тааруулсан хууль эрх зүйн өрөөнд ийм ажлуудыг хийдэг. Тэгээ өнөөдөр бол би одоо өөрийн гэсэн одоо байгууллагын ханаг сайхан сэвэрүүцтэй ирсэн. Тийм. Тэгээд нэг та хэлчих үү? Та ихлээр зарлчих уу? Би тэгээ аль биесээр. Тэгээд би хэлсэн шүү дээ нөгөө манайх чинь Монголын үйлдвэрч нэвлийн холбоо чинь хөдөлмөр нийгмийн харилцааны дээд сургуультай хадгирдэг. Тэгээ энэ дээд сургуулаараа дамжуулаад хүний нөөц хөдөлмөрийн эдийн засагч замун одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахын мэрэгсэн ажилтнуудыг бэлддэг. Тэгэхээр одоо энэ сургуульд одоо хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахын чиглэлээр магистр хамгаалах одоо бүрэн эрх олох тийм одоо сертификат одоо тийм одоо эрхийн бичгийн суралцах тийм одоо сертификаттэй ирсэн байгаа. За нэр нь би хэлчихв. За. За тэгэхээр яг харахгүй мэдээж үйлдвэрчний нэвлийн байгууллага гэдэг бол хинийг шагнах хөв хиний одоо амьдрал ах үед ямар зүйл хэрэгцээтэй гэдгийг бол өөрийн судалгаан дээр үндэслэж хэрэгжүүлдэг шүү дээ. Тэгэхээр энэ хүсэлт бол энэ нэвтрүүлэгт бол бас гайхамшигтай юм санал байсан. За Монголын нэгдмэл үйлдвэрчний нэвлийн холбоо хөдөлмөр нийгмийн харилцааны дээд сургууль хот тогтчилт орон нутгийн өмчит аж ахуй тооцоод үйлдвэрийн газрын үйлдвэрчний нэвлийн хороо гэсэн гурван байгууллага хамтарч одоо энэхүү шагналыг өөрөөр хэлбэл магистрийн хөтөлбөрт суралцах сургалтын төлбөр одоо суралцах эрхийг олгож байна гэсэн үг. За батламж. Монголын үйлдвэрчний нэвлийн холбооны дэргэдэг хөдөлмөр нийгмийн харилцааны дээд сургуулийн хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдал магистрийн хөтөлбөрт суралцах эрх олохов эрхэм хүндэд Батэрдэн аавгтай буян дэлгүүр танд олгосон байна. За буян дэлгэрийгээ тайз руугаа урьж байна. За өнөөдрийн бас энэ одоо ярилцлаханд дэрэгдээс нь хүрэлцэн ирж суралцах хамт олон дунд бол буян дэлгэрийг заавал багтаах ёстой. Тэр хүний одоо ажил цагийг бол зохицуулах ёстой гэдэг шаардлагыг бид тавьсан тийм үү. За хүрэлцэн ирсэнд баярлалаа. За тэгээд манай энэ хүү одоо хөтөлбөрт маань одоо хамрагдсан буян дэлгэр маань тийм ээ. Одоо бид нар судалгаан дээр үндэслэж одоо энэ одоо 10 жил байгууллагатай хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахын
мэрэгчлэнээр ажилласан юм эмэгтэй байгаа. Тэгээд 9 дүүрэг 21 аймгийн бүх одоо түүхүүд маань энэ хаб бол байдаг. Би түрүүн хэлсэн нэн тэргүүнд хаб тийм ээ. Тэгэхээр энэ аюултай, энэ эрсэл өндөртэй энэ салбарт одоо бид нар ингэж одоо мэрэгшүүлэн сургана гэдэг нь үнэхээр одоо чухал зүйлээ. Тийм учраас одоо олон магистр төрхийн төлөө замун одоо энэ байгууллага маань бол одоо өдрөөс өдөрт энэ сайхан залуу боловсон хүчнээр игнээгэн тэлж улам одоо хөгжих болтугай гэсэн сайхан ярилгыг буян л гэрте бас өрөөё. Тэгээд сургалын өндөр амжилт хүсье. Тэгээд бас ажлын их нүүн амжилт хүсье. Тэгээд бас мэдээж судалгаа явуулахад тухайн хүний өөрийнх нь ирмэлцэл их чухал шүү дээ. Тэгэхээр одоо яг тэр одоо энэ тэтгэлгийг олох хүн маань өөрөө бас тийм суралцах зорилго тавьсан байх хэвээр гэдгсэн. Тэгэхээр өөрийн чинь хувьд бол мэдээж хамт олон нь одоо сурах хүсэлтэй гэж мэдсэн юм шиг ээ. За сэтгэлдээ хуваалцахгүй юу? За телевиз үзэн суугаа та бүхэндээ орой мэндийг хүргэе. Гинтийн нэг бэлэг байла маш их баярлж байна. Ер нь бол нийслэлийн хот хөдөлтийн газраа болоод ингээд хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх инженерээр ажилладаг. За тэгээд Эрдэнэт болсон ажилчд маань нэрөөс сар бол байгаас ээ. Их орон минь инх дунх байгаас ээ гэж юу. Одоо энэ дандаа манай хаб ялбныхан ирсэн мэн. Тэгээ хамт олондоо бас бүгдэнд баярлаа гэж хэлий. Тэгээд ер нь бол сурах их үүсийг минь дэмжиж байгаа Монголын нийгмил үйлдвэрчний нэвлэлийн холбоо та бүхэндээ маш их баярлаж талархаа. Ер нь суралцах зорилготой байсан уу? Ер нь бол маш их суралцах зорилготой. Аа тэгээд ерөөсөө нэг амир гинтийн билэг олчлаа. Ангийн толгомдод байна. Тэгээд маш их баярлаа гэж хэлий. Тэгээд итгэлийн чинь зүтгэлээр хариулнаа. Баярлаа. За баярлаа. Амжилт хүсье. За таних судалт нарч байна. За тэгэхээр одоо энэ салбарын хөдөлмөрийн аюулгүй байдлыг хариуцаж ажилладаг олон одоо мянган залуучуудын маань тэдэнд маань уран мөксөн буян дэлгэртэй дахин баяр хүргэе. Тэгээд одоо энэ гинтийн бэлгийг хараад бас өөртөө чинь мөр зэрэгцэн ажиллаж байгаа олон залуучууд би хэрвээ ажилдаа чин сэтгэлээ зориулж ажиллах юм бол надад бас ийм боломж байгаа юм байна гэж харсан бах гэж бодож байна. Тэгээд ажилтандаа ийм сайхан нүдэ олсон шагнал өгсөн танаа хамт олонд баярлалаа. За тэгээд санаа нэвтрүүлэг маань өөрөө амралтын өдөр хуваартаа явдаг. Тийм учраас нэвтрүүлэг болгох маань бас сайхан дуу хууртай ашигтай байдаг. Тэгээд энэ нэвтрүүлэг дээр нэгэн сайхан уран бүтээлийг үлгэйд авах гэж байна. Яг харахгүй Монголын нийгмил үйлдвэрчний нэвлэлийн холбооны одоо нийт салбарынхаа ажилтаа албаа агчтай зориулсан нэгэн сайхан бүтээл өнөөдөр анх удаа цэнхэр дэлгэцээр хүрх гэж байна. Та бүхэн одоо өөрсдийнхөө ажил амьдралыг алдаршуулсан энэ сайхан дуу хамтдаа үлгэйд авах нэ. Ингээ энэхүү уран бүтээлийг үзэгчт маань хүргэнө гэхимэн санаа нэвтрүүлгийн хамт олон соёлын тэргүүний ажилтан дуучин ганд тоогоо гэрсэн байна. За сайн байна уу? За урилга маань хүлээ авсан маш их баярлалаа. Маш баярлалаа. Маш баярлалаа. Сайн байна уу? Сайн байна уу? Мэдлчихв. За тэгье. Баярлалаа. Маш баярлалаа. Тэгээд UPS телевизийн одоо Балтхан ах маань хүчээ хоёр маань бас над руу залгаад түүхийн ажилчдынхаа бас сүл дуу гоё Улаанбаатар хотын цэвэр цэмцгэр байдаг хамгийн эртэж хүмүүсийн дуу дуулахгүй байдаг гэсэн. Тэгээ миний хувьд бол маш гоё санагдсан. Яагаад тэгэхээр энэ сайхан хүмүүсийнхээ бас багтан дуулсан, мөн хотоо багтан дуулсан та бүхний ажил үйлс хөдөлмөрийг үнэлсэн одоо хүмүүс таниулсан ийм уран бүтээлийг бас дуулах болсноо миний хувьд ч гэсэндээ бас их баяртай байгаа. Тэгээд хамгийн гол нь та бүхэндээ бас маш их баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд залуучуудаа бас хандаж хэлэхэд Улаанбаатар хотыг маань цэвэрхэн цэмцгэр байдаг энэ гайхалтай хүмүүс маш их ажилтдаг юм шүү. Хогоо бити хаяарай. Машинаас тамхиныхаа өшиг бити гаргаж шидэрээ. Машиндаа бас нэг үнсний савтаа байгаарай тий. Юу нэдэж уусан зүйлээ аль болохоор хог үдэн чинь хаягдчих юм бол бас эдэртээ туслаад хогийн савруу бас хийж яагараа гэдгийг бас уриалмаар байна. Тий. За ганц хогийн маань хувьд бол бас өөрөө нийгэмд залуу хүн, залуу уран бүтээлч гэдэг утгаараа өөрийнх нь бичиж нийтэлж байгаа бүх зүйл нь тийм дандаа эрг эгэлэг тийм сайхан уриалга байдаг шүү. Тэгэхээр урын санд нэмэгдэж байгаа энэхүү өрнөн Улаанбаатар гэдэг уран бүтээл бол таны бас хайртай уран бүтээл болно гэдэгт итгэж байна. Таныг бас дуугаа дуулж өгнө хэмээн байна. За тийм. Баярлалаа. Та бүхэн зориулж энэ дуугаа дуулж өгье гэж бодчихъя. За баярлалаа. За баярлалаа. За хамтдаа сонсцгаая. Нарнас дуурууч бид өглөө хөхтөн Мэрсик хот доо цэвэрхэн өглөө гавчран
Сай сай амдрал ондорч сайхан бүхэнд тэмүүлнэ сэтгэлдэн бүх хүмүүс өдрөг алахна үрийн гэгэн шүнөөч үйлэс ажил өрнөн үчийн хот цэмцэхэн зөөр нэглэн Итгэл сэтгэл түгээх бидний хайртай хот мэн хамтдаа бүтээлцэх газар би бачин бидээ өдрөөс өдөрт өнгөчөн тод гялалзах өгнөн хөгжлийн түүчээ бидний улаан батаа хамар зүүн цас бороо элчилсээс Хотын амдрал өнгөн гөрхөөрсөө Амар амарлан гадаа Налайхан сайхан Азай бурлууд тайван жаргалтай Цэмцгээр залуус мөрөөдөөр дүүрэн алахна Цэцэг син дунд хүүхдүүд цэнгэлтээ Итгэл сэтгэл түгээх Бидний хайртай хот мэн хамтдаа бүтээлцэх газар би бачин билээ өдрөөс өдөрт өнгөчөн тод гялалзах өрнөн хөгжлийн түүчээ бидний улаан батаа миний хувьд бол нэр төрийн эрэг гэж би хөвдө бодож байгаа. Маш их баярлалаа. За. Баярлалаа. Зя. Ганцаараа цаг. Зя, тэгээд бидний салбарын маань багтан дуусан ийм сайхан дууг одоо дуулж гсэн эрхэм дүү гантаа одоо үнэхээр их баярлалаа. Өстэй нөгөө нэг энэ дууг төрөхөд одоо дуулуулах нь ямар дуучин байх вэ? Та саналаа хэлнэ үгээр нь ган тоогоор дуулуулъя гэсэн. Тий, өөр дуучин бай, саналууд хэлэхээр үгүй ган тоогоор дуулуулна. Гээд өнөөдөр ингээд дуугаа сонсоод сонсоод үнэхээр сайхан байна аа. Өстэй нөгөө нэг зориг биллээ гэдэгтэй адилхан. Тэгээд бас энэ эрхэм сайхан дуучиндаа манай байгууллага сайхан талархал хадгалуулж байгаа. Би та бүхэнд уншиж сонирдуулъя. Эрхэм хүндэд ган тоогоо тань Монгол улсад хот байгууллалт нийтийн аж ахуйн Салбар үүсч өвчсөний 90 жилийн тохиолдуулан их хотын хөгжил цэцгэлтийн төлөө цаг наргүй хөдөлмөрлөж байдаг догчлолт хот байгууллалт нийтийн аж ахуйн үйлчилгээний ажилтны сүлд дуг түмэнд түгэж олон далдаршуулж өгсөн эрхэм танд ажлын ажил амьдралын сайн сайхан бүхнийг хүсэн ирээё. Үйлс бүхэн дэгш дүүрэн жаргаж яваарэ хэмээн. Батламж халах авалт ээ наад үтэ. Баярлалаа. Өстэй баярлалаа. Тийм. Тэгээ манай гантаач нөө өөрөө их нөгөө сая одоо хөтлөгч маань хэлсэн
нигм там да сан сахны тугуч идэг. Үйлдвэршний эвлийн байгууллага өөрөө бас нийгмийн сан сахны төлөө байгуулгаа. Тэгээ ийм сайхан дуучнаараа бас энэ сүлд дууганд оруулсан да үнэхээр их баяртай байна. Тэгээд үйлс бүхэн текстүүрэн жаргаж аваарэ гэж тод үдээ хүсье. Маш баярлалаа та бүхэн нэг л зүйлийг хүс гэсэн. Та бүхэн ирүүл сарвал байгаараа л гэж хэлэх гэсэн. Бусдаг бусдын нь бол бид нар бүгдээрээ чадна. А тэгээд над залуучуудад бас хандаж хэлэхэд бас хан ман дээр бас битгий үчээд байгаарэ гэхэд хайр гамтай байна шүү. Бас эцэгчүүд энэ дээр бас хүүхдүүдэд анхаарлаа хандуулаарэ гэж бас хэлэх гэсэн. Та бүхний ажил үйлс өндөр амжилттай хүсье. Маш их баяртай байна. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Уран бүтээлээ хүргэсэн ган тоогоо уран бүтээлийн амжилт хүсье. За я харахгүй бас таны санаачлахаар одоо өнөөдөр ингээд үзэгч төмөндөө салбарынхандаа өргөн барьсан энэ уран бүтээлийн төсөл амжилттай хэрэгцсэн байна. Энэ санаачлах. Тэгээ баярлалаа. Одоо манай энэ салбарын сүлд дуг одоо аян зөхос Монгол улсын урлагийн гарын сэтгэлтэн балахчив танд баярлалаа. За мөн одоо үгийн битсэн их зөхоч яруу найрагч нар мандахтаа үнэхээр их баярлалаа. Тэгээ бас энэ дууг одоо олон түгэж одоо энэ одоо салбарын сүр сүлдгийг одоо бий болгож өгч байгаа гантаваа дуучинда үнэхээр их баярлалаа. Тэгээ энэ бас дуу маань бол төрсэн түүхний нэг сонин. Одоо жил болгон бид нар өвөл бэлэн үгээд арга хэмжээ зохион байгуулдаг юм байгаа. Яг салбарын хэмжээнд сквадрын талбай дээр нөгөө бүх түүхүүд маань одоо машин техник хэрэгслээ аваачдсан нөгөө тий одоо өдөр тутмын одоо өөрсдийнхөө хэрэгэлт зүйлээ танилцуулах гэлэх зорилготоор ингээд нэг цонхны өдөр нэг хаалганы өдөр шиг ийм өдрүүд болдог. Тэрэнд одоо манай сонгон хайрхан дүүргийн одоо тээвэр үйлчлэгээний төвийн хамт олон маань бол дуу бичиж ирсэн. Бичүүлсэн байгаа юм аахгүй юу? За ямар ч байсан үгийн бүтээчлээ аятай болгочлоо. Дараг нь энийг клипчүүлээрэ олонний хүртэл болгоорэ гэдэг ингээд үр даалгавар өгсөн. Тэгээ 9 сард авсан дуугаа өнөөдөр одоо би үлгэдэж аваад сууж байна. Өөрөө ч бас их анх удаа сонсов. Тий, одоо ерөөс анх удаа сонсож байгаа. Тэгээ сайхан байна. Тэгээд үнэхээр тэр одоо нөгөө үгнүүд нь үнэхээр сайхан. Яг л одоо энэ салбарт ажиллаж байгаа хүмүүсийн жаргал зовлон хуваалцсан баяр багтлыг энэ сэтгэлийнх нь одоо цаанаас нь бүр нэг юм хүмүүс шүүгээд. Ер нь манай энэ салбарт ажилладаг хүмүүс маань бол яг л хүн байдаг. Би бол тэр ихтэй хаан ч хэлнэ. Бардам хэлэхээр яг нэг хүний дотоод мөн чанар тий хүн байхын одоо эрхэм чанаруудыг бол энэ түүхээ энэ шарантаас томго дотор л байж идэг. Хэдийгээр цалин мөнгөнд баг тий хэдийгээр одоо энэ хүмүүст асуудлууд байдаг хэдий ч гэсэн хүн гэдэг энэ эрхэм чанар бол тэр хүмүүст байдгийн байгаамаа гэх тэгээд бас энэ шарантаас томгуудаа одоо энэ хот нийтийн аж ахуйн салбарынхаа бүх хүмүүст одоо бас баярлалаа гэж хэлээ. Та бүхэн маань бас одоо өдөр болгон өөрийнхөө машин дотроо тийм ээ ажиллаж яж захтаа ингээд дуулдаг ийм сайхан дуутай боллоо шүү гэж хэлэх байна. За баярлалаа. Баяр үргээ. За хогны менежментийн талбарыг зөв удирдах чиглүүлж авах юм бол одоо хог гэдэг зүйлийг баялаг болгож болдгоо. Тэр бол баялаг юм аа гэж одоо хөгжингүй орнуудад бас жишээ татагддгийм билээ. Тэгэхээр мэдээж та бол хөдөлмөрийн хүнийхээ нийгмийн асуудал, тэдний аюулгүй байдлыг хангаж ажиллахын зэрэгцээ энэ салбарын одоо ажил олгогч болж байгаа байгууллагуудыг бол үр ашигтай ажилуулхад бас өөрсдийн дуу хоолойгоо илэрхийлж ажиллах. Энэ талбар дээр юу нь яаж ажиллах вэ? Тэгээ ер нь яг үнэн шүү дээ. Өнөөдөр бид нар ажилт олгогчтой цалин мөнгөө нэмээчээ, нийгмийн асуудлыг шийдээчээ шаардхаасаа илүүтэйгээр хамтраад ажиллах. Ерөөсөө тэр хэрэгжилж байна. Тэр тухайн байгууллага чинь ашиг орлого нь арим байж лээвэл нөгөө цалин тэрийгээ дагаа цалин үс нь нэмэгдэн нийгмийн асуудал нь яг шийдэгдээд явна гэсэн үг. Тийм учраас бид нар бол ажилт олгогчтойгоо нийгмийн түншлэлийн хүрээнд хамтын гэрээг л маш сайн хийж байгаа. Сүүлийн үед бол хамтын гэрээгээр л яг тухайн байгууллагуудын одоо хоорондох хөдөлмөрийн харилцаа нийгмийн асуудлыг л яг шийдээд ингэ явж байгаа. Одоо энэ одоо сургах байт юм уу те одоо бас одоо өөр ямар одоо бид нарт одоо гэрээ хэлцээр тусгах юмнууд байдгийг тэрийгэм бүгд хамтын гэрээгээр шийдээд ингэ явдаг.
Би 2000 онд сэтгүүлч болсон. Тэгээд сэтгүүлчин гараа маань мэдээний сурвалжлагчаар одоо мэдээ сурвалжлаг бэлтэж авсан. Тэгээд хотын зүүн баруун жигүүрийн одоо улаан чулуутын хогийн цэг гэж ярддаг швэ. Тэгээд тэнд ингээд ажлын шаардлагаар сурвалжлаг хийж очдог байсан. Тэгээд тэн дээр бол бүр ийм нийгмийн нэг хэсэг очсон, тийм амьдрал ингээд бий болцсон тий. Тэгээд тэр орчин нөхцөл бол үнэхээр хүнд хэцүү тийм цаг үе байсан л да. Тэгээд сүүлийн үед одоо зүгээр үйлчлүүлэгч авер гэдэг юм уу одоо ахын одоо засвар тийм зүйл хийгээд хог авчи тийм тушаах хэрэг гарсан. Тэгээ ингээд өөр хэрэглэгч авер очиад харсан орчин нөхцөл үнэхээр өөрчлөгдсөн байлаа. Тэгээ энэ шилжилт өөрчлөлт одоо төрийн ажил байв уу? Өнөө л одоо яг ажил болгогч нарын маань ажил байна уу? Тэнд жишээлбэл диспетчер хийж байгаа хүний ажиллах нөхцөл өдр бол үнэхээр өөр болсон байна. Заавал тэнд алхаж очиж одоо залж тэнд асах нь ингэж яах биш. Өөрөө яг ажлын байр дээрээ тэрийг удирдах чиглүүлээд энэ бол бас л нөгөө хүний төлөө гэсэн хөгжил технологийн шийдэл харагдсан л та. 20 жилийн дотор л ийм ялгаа гарсан лээ. Тий. Одоо чи бас нөгөө энэ хогны салбарт бол үнэхээр одоо хог аялын салбарыг бол анхаарч эхэлж байна шүү дээ. Одоо нөгөө дахин хогоо ялгаж эхэлж байна тий. Боловсруулж байна тий. Хогны одоо хог аялын үйлдвэрүүдийг бий болохын тулд бас ингээд одоо бас мэрэгжлийн хүмүүс маань судалгаан дээр туурилсан одоо ажиллаж байна. Тэгээ энэ одоо 10 жилийн хүүхдүүдэд энэ одоо хотоо цэвэрхэн байлга өөрөө эрүүл саруул орчин тийм ээ эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрээ гэвэл та одоо энэ хогны тухай хичээл орж байгаа шүү дээ одоо ерөөсөө сургуулиудад бол тийм яаж одоо хогоо одоо ингэж баялаг болгох уу за нөгөө талаасаа яаж энэ хоггүй орчинд амьдрах вэ тийм ээ та одоо одоо хүүхэд хэч хэрэгдчихэд яг цаасаа хаяхгүйгээр заавал тэр дэрэгдээ байгаа хогийн саванд очиж хийж яана гэдэг чинь нөгөө одоо хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн нөхцөлийг нэг талаасаа хөдөлмөрийн нөхцөлийг нь одоо яаж яана ай шийдэж гэн а нөгөө талаасаа хүүхэд өөрөө өнөдрөл багаас нь одоо хөвшүүлж шít бид нар таны хувьд ч өөрөө музей тайлбарлагч соёлын салбарын соёлын менежментийн хүн юм блэ тэгэхээр хог хаяхгүй байх гэдэг чинь соёлын маш том үзүүлэлт шít тийм ингээ холбогдож гэнүү тий ажиллаж байгаа ааха тэр талаас нь ер нь тэгээд манай үйлдвэрчний эвлэлийн ажил чинь өөрөө энэ эвлэлтэнд нэгдсэн гүшүүдийнхээ эрхшгийг хамгаалахын төлөө явахын хажуугаар нийгэм соён гэрэлэх байгууллага байхгүй ерөөсөө л тийм ээ ярилцлага ихэнд хоёлаа их тийм гоё бахархалтай зүйлээр яриага ихэлсэн л дээ одоо танаас салбраас төрдөө үнэлүүлж төмөндөө одоо ажил хөдөлмөрөө үнэлүүлсэн алтан гацстангуудыг бол нийгэм маш сайхан ухаалаг дэмжиж тусалж одоо урмын сайхан үгээр талархал илэрхийлж байна гэж хэлсэн. Би энэ дээр бас нэг сэтгүүлчин уулзраас асуудал хүндсэн зүйл асуучих гэж бод. Үүнтэй зэрэгцээд одоо хог тээвэрлэлтийн машин дотроо одоо ажилтнууд маань суудсан одоо тэр хогийг ингэж хоримтлуулж ингэж цэвэрлж байгаа тийм фото зураг магадгүй эртнийхч байж магадгүй энэ бол бас цахим ертөнцид сенсац тавилаа шүү дээ. Тэгэхээр өнөөдөр одоо техник технологийн хувьд бид нар яг аль төвшөнд явж байгаа нь үнэхээр тэгж ажиллаж байгаа ажилч байгаа юм биш үсттэй гэдэг дээр тавс хариулт өгөөч. Тэгэл нөгөө ард түмэн чин тэрийг шуг хараа одоо ерөнхийлөгчөө ерөнхий сайдаа их хурлын дарга ард түмэн чин ингэж ажиллаж байна ийм байна гэл одоо төр засаг руу шийдэж байгаа л да. Тэгэхээр энийг төр засаг хариуцах хэрэгтэй юм уу? Нөгөө ажил олгогч компаниуд маань хариуцах хэрэгтэй юм уу? Гэсэн хоёр асуулт байна тийм. Тэгэхээр яг зөвхөн ерөнхийдөө энэ тохиолт үйлчлэгийн салбарт ажиллаж байгаа явж байгаа машинууд маань бол үнэхээр одоо бас муутсан. Техник хэрэгслийн хувьд бол одоо шинжлэхдээ зайлшгүй шаардлага байгаа. А тийм ээ. Тэгэхээр одоо өнөөдөр бид нар 21-р зуунд амьдарч байна. За тэгээд машин техникийг сайжруулах талаар сая 2022 оны одоо хотын төсөвтөлд нэлээд одоо том мөнгө тавигдсан. За энэгээрээ бол одоо өнгөрсөн жил ч гэсэн одоо байгууллага юу дөрөг болгонд бас нэг хоёроос дээш одоо хог тээврийн машинууд өгсөн. Тэгэхээр энэ парк шинчил хийгдэх. За техник хэрэгсэл сайжруулах тал дээр бол бас хотын дараа маар бол дөрвөн арга хэмжээнүүдийг л авч байгаа. За ирэх жил энэ ногоон байгууламж ажиллаж байгаа хүмүүс, за энэ төгсөл төлчлөгийн байгууллага ажиллаж байгаа хүмүүсийн одоо бас хөдөлмөрийн нөхцөлийг сайжруулах аль болох нэг бүтэмжтэй тийм ээ цаг баг зарцуулдаг. А тэгээ хөдөлмөрийн хөнгөвчлсөн энэ стандарт руу бас хот орж байгаа. Тий. Би санаа нэвтрүүлэхээр үйлдвэрчний эвлэлийн салбарыг тэргүүлж ажиллаж байгаа хоёр дахь эмгтээ даргатай ярьж байгаа юм байна. Өмнө нь эрүүл мэндийн салбарын ажилтнуудын үйлдвэрчний хорон дарга мигмартай ярилцсажсэн. Тэгэхээр одоо таны хувьд ер нь ингээд зөвшөлтсөл яриа хилцээ одоо хилцээн дээр тулгуурлаж одоо зөв ярихч гэдэг юм уу те. Тэр талаас эмгтээ үний мянцсан ухааныг их нэтгэн үз. Одоо тэгэл гайгүй хилцээр хийгддэг болохоор мэдээж тэгэл бас нөгөө тал хоёр талын л одоо хамтын ажиллагааны л үр дүн юм да. Би хэлж боддгийн. Ер нь их тийм хамтарч зарим зүйл дээр бас хэд хатурахгүй байх уян хатан байх тий. За нэвтрүүлгийн маань үзэж байгаа үзэгчд бол та бүхний нэг талаар үйлчлүүлэгч гэх үү нөгөө талаар нийлүүлэгч хэрэглэгч гэх үү тэдэнд хандаж байл мөрөнд.
Я хай узкости ханда тихтот, а то мана ин шарантат стонготи. Зайн тахтутчит кин садов тачелцам мусин. Хутлмри нухтлеу да ядрос хунд сулдеу да то марших хайратам жеу чват нол татар хачва. А ките мана хун а то ямарчвесн, а то инос хорни хуштин тулдо цивирцим цур хотин тулдо тачелцам мусе. Илуй хайртаре, тиме а то тега хага. Хаг битгий хаяарэ гэж хэлдэг. Хогоо хайсан ч нөгөө хогоо англин ярьж хаяарэ гэдэг. Энэ үрэлгийг одоо дэвшүүлж байна. Тэгээд өнөөдөр нэвтрүүлэх юм маань урилгыг хүлээн авч цаг зав гаргасан танд олон танай хамт олонд маш их баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлэх зориулсан цаг хугацаагаа бас үр дүнтэй сайхан дурсамжтай өнгөрөөсөн гэж дурсаасаа гэж нэвтрүүлгийнхаа нэрийн бэлгийг зочин болгондоо барьдаг. Сайн сайнаа нэртэ үзэг тэмдэглэлийн дэвтэр мэдээж одоо хүний төлөө ажилдаг өдөрдох төвшний хүнд бол энэ хамгийн чухал зүйл шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ дэвтэр дээр энэ үзгээр таны ажлын үнд цэнтэй зүйлс одоо бичигдэн үүдэгт итгэж байна. Танд амжилт хүсье. За, баярлалаа. За, баярлалаа. Танд ч гэсэн амжилт, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Баярлалаа. За, тийм нэвтрүүлгээ жаргааж бас үг хэлээ, тийм. За, ингээд нэвтрүүлгийн үзэн суугаа үзэгчтэй. Тэгэхээр их баярлалаа. Тэгээд хүний төлөө одоо ажилладаг энэ үйлдвэрчний эвлийн байгууллага гэдэг үнэхээр үгүй энтэй сайхан байгууллага. Тэгээд бас энэ байгууллага тань өнөөдөр орж өдий зэрэгтэй ажиллаж амьдарч яваа маань бол үнэхээр нэр төрөө хэрэгээ. Тэгээд баярлалаа. За, сануу санаа нэвтрүүлгийн энэ нэм гаргийн нэвтрүүлгийн зочноор Монголын нийгмил үйлдвэрчний эвлийн холбооны дарга Ядмин Алтан Туяа хамт олонныхаа хамт оролцлоо. Тэгвэл та бүхэнд ажлын амжилт хүсье. Баярлалаа. За, танд бас ажлын амжилт хүсье. Баярлалаа.